Yurtta yolda yürünkü seyitin yolsum edildik sonuçta. Za tömür zamin bütün bayağıltık ortundak ovalsın, şarak ödeyerdik etsin. Za yeni qatır derin oşa tənilse düzüyed. Ünkür tom ota Mongolçu da ürün karar ota tömür zamin bütün bayağıltık iyi çattıgın bayan gidik edir qatır derin oşa tarla. Tom hemceni bütün bayağıltık olsun bayan 400-400 kilometr zam tepçin. Sayıştayın oda bayağıltın baylgik тээвэрлэхэд одоо нийлэн жинтэй хөв нэмэр оруулах бодж байна. За нөгөө талаар Баян Улгийн аймагт холбоотой нэг асуудал тавих гэж бодож байна. Энэ зам тээврийн сайд чадар сайд байгаа дээр нь Улгийн нийс сонгосны буудлын өргөтлийн асуудал байгаа. Зураг төсөв нь гарцсан, ерөнхий сайдчид цоцсон, ерөнхийлөгч хүртэл очиод хэлж байсан. Одоо энэ талбай дээрээс ачаагаад ганц аймаг тэр л байгаа. Нөгөө талаар тэр замын олон улсын хяндартаа талбайн өргөтлийн асуудлыг мөн зураг төсөв нь гарцсан. Энийг хөрөнгө оруулалт хийгдэхүү. За нөгөө талаар цагаан нуур Улаанбайшид шиглийн олон улсын автозам байгаа. Сая бас үерийн ерч тэрний гүүр нэвдрээд бас зам хагдсан. Энийг төсөв одоо энэ ирэх жил хийгдэхүү. За стратегийн чухал ордуудын нэгэнд энэ Асхат Орс яа гарахгүй. Энийг одоо хатуучлалтай зам тавигдах үе ирэх 4 жилд дахиад 24-наас хойш үлдэх энэ дээр ямар бодлого баримтлж байна. За зам тээврийн сайдаас бас асуух юм байна. Аймагуудаар замын сангийн хөрөнгө гэдэг байдгийн. Одоо хагас тэрвэм хүртэл юу та байдаг. Энийг аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын зүгээр тэргүүлчдэрээ ягаад зарцуулаад ингээд зүй зарцуулдаг. Энэ дэр хяналт хийдэг үү? Нөгөө талаар бас аймагуудын төв тавигдж байгаа энэ хатуучлалтай замууд байгаа. Эний чанаргүй тавигдж байгаа. Бас зам тээврийн яамны бас шалгалт дүгнэлт гарцсан байгаа. Энэ дээр шалгалт хийх үү? Хэдий хийх үү хийвэл? За. Халтар сайд 87. За, аймгийн төвийн нисгэн гоцны буудлын дээр их цурын ажил энэ 4 жилд хийгдэнэ. Хоёрдугаарт нь Үлгий тойрсон 18.8 цагаан нуурын 25.8 км зам 2022 онд дуусна. Санхүүжилт бол бүрэн шийдэгцээ. За тэр атца буюу зам цусны компанийн хувьд бол хоёр өөр ойлголт байгаа юм бисэн гэшүүн. Тэр юу гэхээр зэрэг орон нутгийн замыг бол та бүхэн иргэдийнхээ хурлаар мөнгөний шийдээд атца буюу автозам засвар ашиглалтын компаниараа хийлгчдэг. А улсын болон олон улсын чанартай замыг бол улсын төсвөөр хийдэг. Ийм хоёр ялгаатай юм шүү. Тэгэхээр улсын төсвөөр хийж байгаа улсын чанартай буюу олон улсын чанартай зам дээр хийсэн засварын ажлыг бол манайх хяналт хийгээ явдаг. А орон нутгийн замыг зассныг бол орон нутгийн байгууллага хяналт хийгээ явдаг. Ийм хоёр ялгаатай. За өөрч ямар асуулт вэ? Асхатын зам төлөвлөгөөнд ороагүй. Тэн зам чинь хийгдсэн шүү дээ. Зүгээр. Гүүрөөд гол нь югаар гарахгүй л болох нь. Хариг учраас. Хил тавч ингэж нааш цааш ордог байг л замын зассан. Зассан. Засаад яах вэ? Зассан. За гişүүд асуулт асууж үг хэлж дуслаа.